Цагдаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд жудо, хөндий үргэлт, карате, дугуй уралдаан, буудлага, мотоциклийн төрөлд 14 тамирчин эх орноо төлөөлөн оролцсон байна. За энэ дэлхийн цагдаа болон галын тоглолт гэж болдог. Жи 2 жил нэг удаа. За энэ тоглолт нь 6 сарын 24-ээс 7 сарын 7-ны хүртэл спортын 68 төрлөөр 70 3-4 улсын тамирчид өрсөлдөж байгаа. Тэгээ энэ тэмцээнд би мотоспортын, мотокроссын төрөлд уралдаад насны ангилалд болон мэргэжлийн ангилалд уралдаад 2 мөнгө медаль хүртлээ. Халиун болтын хувьд цагдаагийн дэлхийн аваргад 2011 онд хос алтан медаль хүртэж байжээ. Тус тэмцээн 2 жилд нэг удаа цохигддог. Энэ удаад өнгөрсөн сарын 26-наас энэ сарын 3-ны хооронд Америк нэгдсэн улсын Вашингтон хотод зохион байгуулагджээ.